Дугуй спорт өөрөө заалан бэлтгэл их нөхцөл айгүй их шаардсан. Одоо яг Монголын нөхцөл гэх юм бол их хүйтэн цаг агаартай. Энэ үед гэх юм бол одоо бид нэр бэлтгэлээ хийхдээ суурьнд заалан бэлтгэлээ хийдэг. Тэр хүмүүсийг хамаагүй хөл мэрэгчд аа. Ганцхан минут шүү. Дэшээ, дэшээ. Өнөөдөр одоо холын цайн буюу 70 км-ийн уралдаан болсон. А энэчнээс бол одоо олон улсын хэмжээний мастер Тимогийн клубын тамирчин Болор эрдэм буюу бидний хэлж таньснаар Эбах маань төрүүллээ хоёр. Тэ? А одоо дараас нь араагаас нь болохоор 6 номертой тамирчин болох одоо Хувлаа хаан клубын тамирчин чи эрхээс ах маань явж байгаа. За араас нь 3 дугаар байрны төлөө бол нэг номертой Акила клубын тамирчин Мигмар сүр ах явж байгаа. За e-спорт маань сүүлийн 3-4 жил өндөр түвшинд хөгжиж байгаа. За бүр сүүлийн 2 жил бол яг дэлхийн аварга шалгаруулах тэмцээн юм яг уралдааны одоо гадаа уралдаг уралдааны дугуйтай адилхан бас яг дэлхийн аварга шалгаруулах тэмцээн юм онлайноор бас хийж эхэлсэн. Дэлхийн дугуй албанаас зөвшөөрөгдсөн бас 5 6 суурь байдаг. За тэрний нэг нь болохоор одоо яг энэ элитийн суурь байгаа. Дэлхийн дугууны одоо яг мэрэгжлийн 20 багууд байдаг. За энэ 20 багийн 7 8 нь яг энэ суурийг ашигладаг. За одоо жишээлх юм бол Movistar, FTG, Copydis Israel Academy гэсэн яг мэрэгжлийн дугуйн клубүүд яг энэ суурийг маань сонгон бэлтгэлдээ хэрэгэлдэг байгаа. Та одоо яг нөө нэг өдөр тутамдаа Facebook ашигладаг. Яг түүнтэйгээ адилхан шууд ингээд application руугаа ороход одоо өмнө та нээсэн бол аккаунт болон зэв application ингээд өөрөө ингээд хадгалаастай байна. Тэгэл application-аа нээхэд таны бүх юм чинь нээлттэй. За одоо миний аккаунт бол ингээд хадгалаастай байгаа учраас миний одоо жин өндөр, миний аватар хүртэл бүгдээрээ хадгалаастай энэ дээр бүх зүйл мань тодорхой байж байна. Одоо ингээд үгсээд ирэнгуут хүндэрч байгаа биз? За одоо яг энэ маань яг бодит дугуй унж байгаа мэдрэмжийг л одоо яг энэ уг хүнд маань ингэж өгч байна. Яг өгсөж байгаа мэдрэмж байна. Анх удаага уралдаж байгаа гэхэд бол маш маш сайн байна. Яг хүчийн хувьд гэх юм бол яг эхний 1 2 минутын хүчийг бол маш өндөр хүчийг бас барьж чадж байна. Хөө. За одоо барианд ороод ирэнгуут бас л ингээл танд баяр хүргээл ирж. За та 3 минут 19 секундын амжилттай та 900 метрээр 5% өгсөөр энэ уулыг та ийм амжилтаар яг өнөөдөр давлаа. Тэгэхээр та магадгүй юу гэдэг юм маргааш та энэ зам дээр уралдахад та дахиад энэ амжилтаа ахиулах л. Тий. Гэр бүлэрээ гой сонирхолтойгоор аялаж болох. Тийм аялж болно. Одоо 2 цагт нэг тэмцээн боллоо гэхэд дэлхийн өнцөг булан бүрээс 200 300 тамирчин нэгэн зэрэг холбогдоод хамтдаа дугуйж идэг. Яг яг энтэйгээ адилхан одоо гэр бүлийнхаа одоо хүүхдүүдтэйгээ одоо их нэртэйгээ яг бүгдээрээ хамтдаа яг тэр виртуал ертөнцид орж байгаад яг хамтдаа дугуйж их боломж нь бол маш өндөр түвшинд байдаг. жирж гэнэ. Нэ гэн хотон жиж уралдаа бичдэг гэдэг. Аа одоо би яг өндрөгөө энэ юм. Энэ юм уу? Аа энэ намайг хүлээ юм шиг байна. Үгүй үгүй. Энэ тойрноос хад урд юм шүү. Тийм үү? За энэ гараа чин сая та нарын гараа сумарсан бий. Өндрөгөө л одоо чинь да. Би хамтаг өнгөрцөн аялтай. Эргэлтэй байна уу? Эргэлтээр эргээд Тэ хоёрын нэрээ Бүгдээрээ бөөнрээ төхөө. За тэгээ нэг бод сурдаг. Танай түр түлхэж байгаа. Хоёр хүн өгч шүү. Би авчлаа. За. Та нар ч удаан юм аа. Очлоо. За. Аа, эвгүнөө жижигхгүй мó болохгүй мó? Боллоо шүү дээ. Чи яг үгүй шүү дээ гүнэ. Ялсараа. Эвгүнөө ордоо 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 ордоо. За. Одоо Одоо жижиг ээж байх юм уу яах юм? Угаасаа би чамайг гүйцэх байхаа. Хойно яваа. За за би орчлоо. Яа, хэдүүлээс та. За. Баярлалаа. За, анхны талаар. За. Ямар вэ? Аялал шүү. Уралдаа аялал шүү. Орол та та гурав их оролдох шиг боллоо тийм.